манай үзэгчдээ та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе үе цай нэвтрүүлэг шинэ зочинтой шинэ мэдээллээ та бүхэнд хүргэх гэж байна. За өнөөдөр бол манай зочид би боловсролын төвийн талаарх мэдээллийг хүргэхээр би боловсролын төвийн төлөөлөлд ирсэн байгаа. Зочдоо танилцуулъя. Би боловсролын төвийн захирал Болд Эрдэнэ болон за би боловсролын төвийн хөгжлийн багш мөн Юник спорт бүжгийн сургалтын төвийн багш нар болох Алтан хөлөг үлзий орших нар өнөөдөр хөлцөж ирсэн байна. За сайн байцгаана өглөөний мэнд. За англи хэлийг сурах сонирхолтой одоо сонгон суралцдаг хүүхдүүдийн хувьд бол хэдийн би боловсролын төв танигдсан байна. 13 жилийн хүүхдээ тэгээд зуны босруулалтуудын талаар базаад нэг гоё танилцуулъя. Тэгээд ойр тас бүжгийн багш нартай уулзсан уулзаагүй юм байна. Хөлцөж ирсэн баярлалаа. Баярлалаа. За нийт үзэгч бас энэ төр мэндийг хүргэе тийм ээ. За би боловсролын төв сая зумжин гал юм гэдэг бичгэнсэр бол дууслаа да. Ер нь одоо академич пиг явлаа. Одоо би дээр ч одоо сургалтууд пиг явлаа. Зуны зусан сургалт маань ч ер нь гэдэг ингээл пиг явлаа. Энэ тэндгүүл яг хүүхэд хөгжлийн процесс үргэлжилсээр бол ер нь дуусаад сая бид нар нэг багш нар нэг 10-аад хоног нэг амруудаа бараг сая нэг бөөндөө нэг аялчаад ирлээ. Тэгэл одоо буцаал ингээл ажилдаа ер нь гэдэг бол орцгооч гэдэг. Тэгэд одоо бол бид нар яг жилийн хөтөлбөрийнхөө үндсэн яг масс хөтөлбөр төлөв рүүгээ орцсон. За жилийн хөтөлбөрийнхөө эсэлт рүү бол яг ерөнхийдөө бол орцсон бод явж байна. Тэгэ зуны хувьд бол ер нь маш одоо өрөвтэйлтэй хүүхдүүдийн хөгжлийн хувьд бол бид нар яг үндэ бол бас ачаалал дийлэхгүй. Бас нэг гоё зуныг бол өнгөөс. Би боловсролын төвийг ер нь хүмүүс танилцуулах таатай байдаг зүйл нь энэ зөвхөн англи хэлний сургалтын төв биш юм аа. Энэ нь бол өөрөө цогц хөгжлийн төв юм аа. Тийм ч учраас хөгжлийн хөтөлбөр маш их байдаг. Тэр дундаа одоо хүүхдэд урлаг, гоо зон одоо мэдрэмжийг өгч чаддаг бүжгийн багш нар өөрөө хүрсэн ирсэн байна. Хоёрын хувьд бас үзэгчтэй өөрөө гоё дэлгэрэнгүй танилцуулбал. За, наа болохоор хүлзэрших гэдэг мөндөө самтлагийн туслах тасгалжуулагч. Тэгээд энийгтэй институтын бас багш тасалжуулагч байна. Мөн одтой үжилийн импрод амьсэрсэн. Мөн би боловсролын төвийн багш. Бас хөгжлийн багш байна. За намайг бачлааны алтан хөлөг гэдэг. Тэгээд битэрийн юу танилцуулга юм яг ижлэх юм. Ижлэхэндээ. Яг ингээд нэр нь өөр хамтдаа аяг олон жил хамт явж байгаа. Тэгээд анханаас нь ахвалаад битэр хамтдаа байсан. Адилхан мөн дэс самтлагийн ухаан гишүүн. Тэгээд одтой бид шоонд эмэгтэй мөч чинь. Олон сэмж настр хоёлаа адилхан цалтай. Тамирчид гэж яВДг бас тийм. Бүр тодруулж хэлэх юм бол спорт бүжгийн дэлхийн аваргын одоо Монголоос анх удаа одоо дид байранд шалгарсан мөндэн самтлагийн бас про дэнсрууд байгаа. Тэгээд хөгжлийн хөтөлбөр буюу одоо нэг жилийн хөтөлбөрт бас яг урлагийн талаар хөгжлийн хөтөлбөрт хоёр багш мань хичээлээ орж эхлэх юм байна. Тэгэхээр яаж яаж юу орж байгаа вэ? Хөтөлбөрүүдийг танилцуулбал. За энэ жилийн үед бол бид нар яг хоо жил болгоно хөтөлбөрөөр ерөн шинжилдэг л тийм ерөн шинжилдэг. За зарим хүмүүс нь одоо нэг манайхыг юугүй байх гэж бодох бай тээ ер нь айхтар реклама яваад байл гээд ер нь бол бид нар зөвхөн яг хоо энэ нэвтрүүлэгт ордог хамгийн гол шалтгаан байдаг. Тэр нь яг хоо гэхээр энэ шинэ манай дээр ерөөсөө хэрэгждэггүй айгүйх одоо нийтэд дэлгэрээгүй айгүй хөтөлбөрүүд байдаг байхгүй. За энийг бол одоо бусад одоо хойн сургуулиуд ч юм уу одоо газруудаас айгүйх санал хүрсэж одоо манайхаас юм хөтөлбөрүүдийг авахыг аягүй зорддог. Тэгэхээр бид нар бол бас яг энэ одоо нэвтрүүлэгт ороод байгаа хамгийн гол шалтгаан нь юу гэдэг үгээр нийгэмд бол яг энэ өөрсдийн бас энэ хүүхэд хөгжлийн энэ хөтөлбөрийг бол бас энэ шинжилсэн хөтөлбөр. Англи хэлний гэж ярьдаг чинь 26 цаг гэдрээ ч одоо олон төр жил мэл үздэгэ байцсан юм аа. Ганцхан цагийн дотор одоо үздэг болсон юм аа гэдэг. Энийг одоо юу гэдэг нийгэмд л одоо шинжилсэн хөтөлбөрүүдийг л таниулахын тулд бид нар ер ихдээ яваад байгаа. На тиймээс ингээл амар маркетинг гэгээр л тий. Сувшлагаа яваад Тэгэхээр энэ жилийн үед бол бид нар бас юу гэдгийг өмнөх жилүүдээс арай нэг өргөн цогцлогтой юмнууд нь хосолсон хөтөлбөрүүд их гаргаж ирж байгаа. За тэр нь юу вэ нөхөр одоо бид нар зөвхөн сургалтын төв гэж явах юм бол бид нар яг нэг юм дагнах байх л та. Англи хэлээр дагнах ч юм уу, бүжгээр дагнах ч юм уу, уулуулаа дагнах ч юм уу ингэ явчих واخ. Харин би боловсролын төв гэдэг байгаа юм учир бол боловсрол гэдэг мань өөрөө бол айгүй өргөн цар хүрээтэй маш том мэддэгдхүүн явчих. Тэгэхээр энэ дотор бол бид нар хамгийн одоо хүүхдэд боловсрол гэдэг зүйлийг олохын тулд мэдлэг гэдэг зүйлээ олохын тулд хүүхдэд хамгийн хүртээмжтэй гол хоёр хүчин зүйлийг сонгосон юм л. За хэл бол мэдээж яг мэдлэгийн өрөөр бол дэлхийн нийтийн ойлгомжтой хилэмж болсон. А нөгөөх нь бол мэдээж урлаг годсон мэдрэмж, нөгөөх нь спортын мэдрэмж гэдэг юм хоёр үндсэн гол хүүхэд хөгжлийн процесс яваад. Тэгэхээр спорт нь бол манай би спорт актив яг одоо усан шигшээ багийн бас тамирчдаас бүрдсэн мэрэгжлийн одоо коуч нартай бас л одоо салбарууд маш олон хүүхдүүдтэй явж байгаа. А энэнгээр бол бид нар дамжуулаад хүүхдэд одоо юу гэдгийг бизнес логин тийм ээ за бие тамирын эрүүл
нийгмийн эрүүл мэндийн юм одоо чиглэл нь бол тэр бие тамираар бол үгүй. За үнэхэрийн одоо гарамгаа хичээлж байгаа хүмүүс бол тэр спортоор бол мэрэгжлийн тамирчин болохын боломжийг бүрдүүлж байгаа гэдэг. Тэгээ спортын хүмүүжил гэдэг зүйл чи өөрөө дотроо аюу мундаг шүү дээ. Ер нь бол дор ажил хүмүүс оймс нь хэрэгтэй явдаг юм, бандаж нь хэрэгтэй явдаг бол ийм хамгийн наадзах юм бүр том соёл суучдаг байхгүй. А урлагаар бол мэдээж урлаг зүүн тэг урлагийн гоозон мэдрэмж гэдэг хүүхдэд бол бас маш их. Тэгэхээр энэ хоёрын хослолсон дээр англи хэлний мэдлэгийг бид нар юм хослолсон байдлаар бас нэг зүв ийм хүүхдүүдийг гаргаж ирээ, орчин ийм одоо хүүхдүүдийг гаргаж ирээл гэдэг энэ боломжийг л бид нар бүрдүүлчих гээд байгаа юм. Олон талын скиллээс, олон талын мэдрэмжтэй залуучуудыг л гаргаж ирэхийг л манайх ерөнхийдөө бол зориод. Тэгтээ бид нар зорихтой юу гэх юм зүгээр нэг багшлаг гэсэн болгоно энэ авдггүй. Англи хэлээр дээр бол маш хүндэр шалгуураар авдаг. Одоо ингээд зарим нь бол манайхаар ингээд орохыг хүсдэг хэрнээ манай шаардлагат бол нийцдэг ч юм уу тий. Тэгэхээр бид нар аль болох хүүхдүүдтэй үлгэрч өшө болчих ур чадвартай тийм ээ мэрэгжлийн дандаа юм багш нарыг сонгох. Тэгэл одоо Монголын төвшөнд бол манай одоо бүжгийн спорт дээр бол асал хөлгөө орон юм нүүр тахалж байгаа хоёр маань яг энэ бүжгийн одоо югаараа хүүхдүүд төр байж гэн спортер бол мэдээж Монголын хөлөөлө шигшээ багийн тамирчид маань байж гэн англи хэл дээр бол бас л IELTS-ийн дандаа өндөр оноотой гадны сургуульд өгсөн дандаа шигшээтэй дундаг багш нар байж гэн. За энэ жил бол одоо англи хэлэн дээр одоо Британь багш яг яваад ирсэн сая. Урчгадах одоо буусан байгаа. Одоо яг хөтөлбөр төлгөөрөө бас орцсон. Засвар англи явж гэн. Тэгээ энэ жилийн үед бол англи хэл бүжиг хосолсон, англи хэл болиулах хосолсон, англи хэл хөгжлөлтөр хосолсон гэсэн байдлаар хөтөлбөрүүд маань бол явах гэж байна. Бүр бахархчлаа. Нэрэл ингээ багш нартай танилцсан дандаа л нэг олоосын хэмжээний мастеруу дандаа хичээлүүд нь ордог. Тэгээд дээрэс нь бүжиг, спорт төр бас хүүхдийн сэтгэл зүйн хувийн хөгжил гэсэн нэмэлт хөтөлбөрүүд байдаг тий. За зуны одоо хичээлүүдээс сонирхъя л да. Хүүхдүүд нь яг мэрэгжлийн бүжгийн хичээлээр хичээлээд ирэхээр давхар хэл сурах процесс нэг хурдан явагддаг. Яг нь бүжгийн урлагч өөрөө ингээ юмэг цээжлэх бас юу байдаг ч тий. Бүх одоо нөгөө нэг идэрэгтэй ажиллаж байгаа учраас дээрэс нь давхар хөдөлгөөнөө бодно, хөдөлгөөнөө цээжлэн. Тэгэхээр нөх хүүхдийн юм бас юм цээжлэг процессыг айгүй сайн хөгжүүлж өгдөг гэж сонссон. Тэгэхээр энэ зам бас хүүхдэд маань ер нь бүжгийн хичээл төр нь хэр байв, ямар сэтгэлдтэй байв. За энэ талаар энэ зам болохоор 7 өнөгт нэг удаа. Тэ бүжгийн хичээл ороод явсан. Тэгээ яг энэ олон цагаар нөх хичээл хийж байгааг хайжгаар нэг өдөр ч гэсэн яг юм 2 цагийн бүжгийн хичээл үзэхээр хүүхдүүдийн одоо тарих буцаж юм сэргийх ч юм уу те яг ийм процесс дээр айгүй их анзаргаж байгаа юм шиг үсэрэгцэлтэй яг нэг өдөржингөө гоё хичээл хийж байгаа л тэгээ ороон гэс ингээд тархигийн сэргийд өгчөнгүүд маргааш нөгөө нэг өмнөх өдрийн цээжсэн одоо нөгөө нэг үгээ ч гэсэн шууд ингээд сэргийж санах ч юм уу тиймэрхүү юм дээр айгүй их анзаргацсан тийм ер нь тэгээд одоо яг за зарим хүмүүстээ юм урлаг тал руу авьяастай хүмүүс ч байна. Та зарим нь бол илүү спорт тал руу авьяастай байдаг ч тийм. Ер нь гээ хүмүүстүүд яг нэгэн жигэд ингээд бүжиг заадаг юм уу? Альсвэл тэр хүмүүсийн өөрийнх нь чадвар дээр нь тулгуурлаж заадаг юм уу? Одоо угаасаа хүмүүс болох нь чинь өөр өөр ингэсэн одоо юутай байгаа шүү дээ. Потенциалтай. Тэгээд дээрэс нь өмнө нь одоо ямар туршлага байна тийм. Өмнө бүжиглэжсэн үү, бүжиглэж байгаа гэдэг савлал. Тэгээд бүжиг гэдэг чинь өөрөө яг зөвхөн одоо жишээ нь булчингийн хөгжүүлээд байгаа юм биш. Тэр чинь ер нь тархины тасгал хийлгэж байгаа л гэсэн үг. Ямар нэгэн аливаа хөдөлгөөнийг дистаралтайгаар цээжлэн тархинда. А тэгээд дээрэс нь булчингийнхаа үйл ажиллагааг бүгднийг хянаж сурна гэсэн үг. За миний одоо ямар нэгэн булчингууд байгаа нэ тэ. Тэднийг яаж удирдах юм гэдгийг ер нь тасгалжуулна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг нэг заавал ийм авьяастай хөхөд сурах шаардлагагүй. Гол нь хөгжиж болдог процесс байхгүй. Бүжиг сурна гэдэг тэгэхээр булчингаал бид нөөсдөө удирдах, хянаж тэгээд энэ одоо хөдөлгөөний дарааллыг дистаралтайгаар цээжлж, тархиндаа цээжлэн. Тэгэхээр тархиа бид нөөжүүлж байгаа гэсэн үг. Энэ удаагийн одоо нэг жилийн хөтөлбөрт бүжгийн хичээл англи хэл хосолсон гэж байна тий. Тэгэхээр 7 өдөр хэдэн удаа орно гэсэн үг вэ? Яг бүжгийн хичээл нь. Бүжгийн хичээл нь 7 өдөрт 2 удаа орно. Амралтын өдрүүдээр. Ажлын өдрүүдээр англи хэл нь явж байгаа гэсэн. Энийг орохдоо цаг 30 минут. Бүжгийн хичээлийн хөтөлбөрийг одоо задлж ярьж болох юм бол их хөтөлбөрөө ер нь хэд дэлгэрүүлж ярьж болох вэ? Болох нь болно. Аа, бүжгийн спортер одоо жишээ нь нэг сарын одоо хичээл гэж байгаа шүү дээ, тийм ээ. Нэг сарын хичээл төрөх юм бол бид нэр зөвхөн эхний сард нь чача чаг үжиг. Одоо манай бүжгийн спорт ч өөрөөр дотоод латин стандарт гэдэг хоёр төрөл байгаа. Тэрний одоо латин төрлийнх нь чача чаг бүжгийг задлаж зааж байна гэсэн үг. Аа, тэгэнгүүт энэ нэг сарын хугацаанд хүүхдүүд маань энэ чача чаг үжигийн маш гоё мэдлэгтэй болоод аа энэ мэдлэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр хаанч ч чача бүжиглэж болно гэсэн үг. Тэгэхээр энэ насан туршид нь хэрэглэхэд нь гэсэн үг. Тэгээд дараа сард нь одоо жай бүжигч юм уу те ингээд яг ингээд тус тусдан салгаад дандаа заа. Тэгээд ер нь энэ чинь нөгөө бид нар хүүхдүүдтэй дандаа жилээр нь ер нь бүртгэж авч байгаа. Тэгээд
энэ бүжиг сурах процесс ч өөрөө яг л нөгөө хүүхэд хөлт орж байгаа те яг адилхан. Эхлээд нөгөө толгоогоо даад сурна. Тэгээ сууд сурна. Тэгээ босоо зогсож сурна. Тэгээ алхаж сурна гэдэгтэй адилхан яг л адилхан процессор явдаг. Эхлээд зөв зогсож сурна. Цэгцтэй зөв зогсож сурна. Биеийн постурод авд сурна те. Хүүхдүүд хүмүүс болохоор эцэгчүүд юу хийдэг вэ гэхээр нэг сар болоод нэг бүжигчин болох гээд болох болчих юм шиг хүсээд байна те. Шууд бүжиглэх гэж байна. Хүүхэд яг яаж хөлт орж алхаж гүйж сурна яг тэрнтэй адилхан цаг хугацаа зарцуулна. Оролтлого маш олон удаагийн оролтлого давтамж хэрэгтэй. Яаж зөв зогсох уу те? Хөлөө яаж урагшаа зөв гарах уу? Хажуу тийш зөв гарах уу гэд тэгэл үнсээс нэхлээд ингээд ийшээ заах юм шиг байна. Одоо хоёр багштараа ингээд харахад ер нь олон улсын тэмцээн оролцоо маш ихээр явдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо энэ би боловсролын төвийн яг энэ хосолсон ангид сурснараа ирээдүйн бас супер бүжигчин гарч ирэх гэж юм билээ тий. Англи хэлний төгс эзэмшгийн хажуугаар яг бүжгийн орлог, спорт бүжгийн орлогыг төгс эзэмшээд тэгээд дээрэс нь хилтэй ч тий өөрөө бас нэг чадвартай болж гарах боломжтой юм байна. Яа насны хувьд хідээс тийш насныхан хичээлэх вэ нэрэ? Тэг юм хосолсон ангид. За ер нь бол хөтөлбөр дээр бид нэг 3-аас дээш ангийн хүүхдүүдтэй гэж юм хэлдэг. 3 дугаар ангиас тийш гэж үү? 3 дугаар ангиас тийш. Тэр чинь 9 наснаас тийш. Англи хэлээр нь шүү дээ тий. Ер нь хүүхдүүд ингээд явж байгаа. А одоо бол тэр тий 8 нас гэсэн үг тий. Ер нь бол хатлахгүй хэд ч жоохон хүүхдүүд бол одоо юу гэдэг юм хосолсон юмд явж орж байгаа. Ачаал хэцүүдтэй эхэлнэ. Ер нь бол тий. Одоо 6 настай мастай а яг тэр хүүхдүүдийг бол зөвхөн дагнсан байдлаар явуулна гэх зүгээр. 6 настай хүүхдүүд анхнаас нь яг одоо англи хэлээр сонгоно. Тэгэхгүй бол хосолсон гэх юм бол нөгөө хүүхдийн ачааллын яг үндсэн дарга чадвар. Тэгээ юм нэг сэтгэл ханамж нь буурах, сонирхол нь буурах тий. А зүй тогтлон бол нэмэгдсэн шүү дээ байхгүй. А гэтэл яг сонирхлоор нь бүжиглэмээр байл нэлээд жоохон бүжиг талтаа нь явуулчих тий. А спортоор жоохон хөөрхөн гүүч хараамаар байл гүүч хараа, тэкондо байл тэкондод нь явуулчих. Тэр яг сонирхлоор нь хүүхдийг бол нэг 8 9 нас хүртэл явуулчих. Хүүхдийн үндсэн суур скил бол суучдаг байхгүй. Тэгээ одоо бүжиг дээр бид нэр яагаад бас оруулж ирсэн гэхээр одоо маш олон судалгаанууд байдаг юм л. Тэгээ одоо бүжгийн одоо спортоор хичээлж байгаа хүүхд яг бох хүүхд энэжс бид нэр одоо мэрэгшлийн бүжигчин болох гэж харахгүй байна шүү дээ. А гэхдээ яг юу харж байгаа нөхөр бүжгийн спортоор хичээсэн хүүхдүүдийн тэр мэдрэмжийн асуудал гэдэг нь амар болчтдаг. Ер нь бол одоо жишээлбэл ингээд та бүжгээр хичээлж байгаа нэг менежер боллоо шүү дээ. Тийм тийм менежер гэхэд юмыг зохион байгуулах, тэр юмыг тий найруулах, тэр мундаг гооц урлагийн гооц тэр мэдрэмж дээр аюу өндөр төвшин, шал өндөр төвшин байдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол мэрэгжлийн бүжигчин болох гэдэг процесс шал ондоо өөр процесс. Дахиад урлаг буюу бүжгийн спортоор дамжуулж гооцоог авах, мэдрэмжийг авах, чадварыг өөртөө суулгах гэдэг бол шал өөр асуудал бол. Ер нь тэгэл бүжгийн хүмүүс нэг мохилцаал яаж гэнаар явдаг хүмүүс байхгүй шүү дээ арай тий. Ер нь тэгэл ингээд бүхэлцөө суух хүмүүс ч ховор болчихдаг. Ер нь бол маш их ихтэй гоё болж эхэлдэг л дээ. Наадад цаг аягүй сайн барьц сурдаг юм да. Тий ер нь бол урлаг спортер гэж байна. Спорт ойлголон ч гэсэн яг ер нь бол энэ хоёрын хүүхдүүдийн бидэрт өгөх гээд байгаа тэр үндсэн гол юм нь болоос бүгд мэрэгжлийн тамирчин биш ээ. Тинжээ шигшигдэн шүү дээ. Угийн мэрэгжлийн тамирчин шигшигдэн. А гол нь яадаг вэ гэхээр инженеэс бид нар спортоор дамжуулж, урлагаар дамжуулж хүүхд хөгжлийн процесс гэдэг нь өгөхгүй болохгүй. Би нэг өмнөхдөр ярьж байсан цуслан дээр чанга байна гэдэг. Бидгүй би одоо аягүй олон жил багшлахтаа энэ жилийн хувьд бол эцэг эхчүүдийн характер маш их нөлөөлж байна. Яаж ч гэсэн ч одоо зүгээр цаанаар уу наа. Одоо яг даарснаас болоод одоо бид нар нөгөө цагаагаараа бодлоо модгцсан юм шиг тэр юм ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ яг юунаас нөлөөдөд байна уу? Тэнгүүд хүүхдүүдийн нөгөө тасан цочхох дур аягүй юм уу вэ? Сайн энэ зун бол би өөртөө бүр яг үнд аягүйхаас олж харлаа л даа. Нөгөө даарч чадахгүй хүүхдүүд дунд орж. Гэрээсээ гарахаа байцсан байх юм байна тийм. Ерөөсөө дөрөв хааны дунд хөгчдсөн. Нөгөө тэлсэн юм нөгөө паблик тренинг ерөөс байхгүй байна. Тэгээ энэс шалтгаалаа яаж яах вэ? Хүүхдүүд ч одоо юу гэх юм бэ? 7 8 дурынгийн хүүхдүүд ч одоо юу вэ? Яг одоо хүүхд төгслийн угаар бол том хөгчтэй ч. Тэгэхэд 8 дурынгийн хүүхд очиод цуслан дээр уйлж шээ. Гэрээ санаад байна гэж байгаа юм байна. 10 дурынгийн хүүхдүүд дөр ингээл ерөөсөө өрөөндөө бүгчээл юм уу тийм. Ингээл одоо юу гэх юм хүүхдүүдэд нийлж чадахгүй. Эсвэл бол ингээд ганцаараа тэнд ингээд эсвэл ээж аав ингээд байн байл гэж очиод ингээд. Тэгээ ийм ерөөсөө эцэг эхийн ч харилцаа байна, хүүхдүүдийн ч харилцаа байна. Айл талдаа тасан цогцох гэдэг чадвар юм даа алдагдчих. Тэгэхээр энэ одоо чадруудыг бид багаас нь энэ хүүхдүүдийг тий суулгах, хөгжүүлэх энэ процессыг өгөхгүй бол ерөнхий болсон сургуулийн тасан цогцох процессыг хичээлүүд оруулахгүй бол энэ одоо бүр юу гэдэг нь бид нар жоохон хатуунаар хэл бол нэлцэнэр болох тал руугаа хүүхдүүдийн тасан цоцох чадвар байхгүй юм чад нийгэмтэйгээ бид зэрэгцэж чадахгүй гэсэн. Яг нийгэмтэйгээ зэрэгцэж чадахгүй одоо хор ууш нь юу вэ гэхээр нийгмийн шүүмжилсэн, нийгмийн бүх юмыг хар бараанаар харсан. Одоо энэ ч л ингээд яг үндсэн суурь нь гарч ирээд байна шүү дээ. Тэгэхээр хүүхэд хөгжлийн процесс гэдэг процесс ч өөрөө маш чухал юм яваад байгаа. Бид нар анзаарахгүй ингээд яваад байгаа. Тэлэж ав хүүхдээ явуулж явуулжсан 10 дугаар ингээд авчир гоота. Манай хүүхд түмтэй ярихгүй багшаа тань яриад өгч. Манай хүүхд төрөөс аюу нээлттэй биш үү? Манай хүүхд түмэнд сонирхолгүй.
Арахгүй шүү дээ. Чи дөрөв хааны донд нь орчоод тий суух нас нь орч бүгдийг ингээд даван туулаа бай. Айл хэцээний өсөр нас нь даваад явж яхад нь тэр бүгдийг одоо өөрчлөх чинь хэцүү байхгүй юу? Тэгэхээр багас хурцны дараа тэр гам төмрийг нуулна гэдэг чинь өөрөө амар хэцүү шүү дээ. Хэвэл ээж аав нар өөрсдөө аягүй тийм буруу одоо хүүхдүүдийн хөгжлийн процессыг авч явсныхаа үр дүнд сүулт нь хүүхдүүд ойлгохгүй, ярилцахгүй, манай хүүхд амар дутгах шиг гэдэг хамгийн буруу юм хэвэл гаргадаг. Тэгэхээр хүүхдүүдийг бол аль болох бага наснаас нь нөгөө хүлэг болох унганаасаа гэдэг чинь хамгийн яг үнэн бодит үг байхгүй. Тэгэхээр эцэгчүүдээ бас анхааруулж хэлэхэд бодвол хүүхдээ үнэхээр хөгжүүлэх мундаг хүн болоё бүгд л хүсдэг шүү дээ. Тийм бол энэ хүүхэд хөгжлийн процессд ер нь бол маш сайн хамрагдуулж явах хэрэгтэй шүү. Ганцхан болоод биш, ганцхан бүжиг биш тий. Өшөө юм сонир хүүхэд юу сонирхож чад гитар сонирхож чад гитарт нь явуул тий. Төгөлдөр уруулах хүүхдөр бол манай ээж аавын нэг жоохон буруу хандлага хэд хүчээр өөрөө аваад. Өөрөөсөө амар төгөлдөр уруу сонирхож чадсан хүүхдээ тийш аваач. Гэтэл хүүхдээ шал уур бөмбөр тоглоомор байдаг ч юм магадгүй ийм аа. Гэтэл хүүхдийн характер одоо жишээлбэл жоохон аутизм тав хүүхдээ байгаа байхгүй тий. Амар тогш хүүхдээ жоо. Гэтэл тэр хүүхдээ илүү зөөлөг тал юмд явуулах байтал одоо юу гэдэг шууд тэр хүүхдээ тэквондод явуулна гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ нөгөө бас ийм одоо хүүхэд хөгжлийн мэдлэгтүн гэдэг юм бол эцэгхэд бас жоохон заримд нас тутамгаа байна. Айгүй хэцэг хэцэр зөөлгөө авдаг ер нь бол тий. Тэгэхээр энэ нь бол нэг л ингээд хөгжүүлэх гэж бидний хувьд аль сайн гэсэн багш нарыг аль сайн гэсэн хөтөлбөрийг л өдрөө одоо боловсруулаад байна. Таны яриан дээрээс ингээд бодоход монголчуудын хамгийн бас супер чадвар нь дасан цагцах чадвар гэж яддаг шүү дээ тий. Одоо эсрэгээр бас хүүхдүүд мөн дасан цагцах чадвар нь буураад байна гэдэг нь яг хүмүүжлээсээ болж байгаа юм байна тий. Бид нар бол гараал гадаа шороон дэр өссөн хүмүүс байгаа байхгүй тий. Нийгэм шууд ороод өссөн. Одоо эсрэгээр дөрван хааны дунд яг өсөд байгаа учраас дасан цагцах чадвар нэр айгүй буурч байгаа юм. Тэгээ манад сая зуны хамгийн сүүлийн хэсэгт явсан. Зуны сургалтанд тэгээд айгуугой нийгэм шиг зүйлийн таалагдсан зүйл нь юу вэ гэсэн чинь өөрөө өөрсдөө мань юм хийлгээд байгаа юм шиг таалагдсан гинэ. Дүүнрээ асрах, тэр ойр хавийнхаа өөрийнхөө тарьсан хог тариа байвал тэрийг өөрсдөө цэвэрлэх, өөрсдөө хоол авчид тэр болгоно айгуу таалагдсан гинэ. Тэгээд хичээл бол үнэхээр багш нарын хувьд бол чанга. Гэхдээ энийг ингээд 8 жил сурчаа ойлгоогүй байсан байж тэг гэж хэлээ тэр одоо 26 цаг. Гэх мэдчлээ юм уу нэг хүүхдийг дурлуулж юм хийлгэдэг нь бас айгуу өөрт нь таалагдсан шүү. Бүжгээ спортч тэр тэг спортч тэр хилэн дээр тэр өөр айгуу дурлаад хүрээд ирчихлээ хүүхэд. Тэгэхээр ер нь л танаа хөгжлийн хөтөлбөрт одоо орж байгаа. Тэгээ тэр дундаа бас тэр нэг сэтгэлцэн хичээлүүд багш шиг байгаа тий. Тэрийг бас эцэг эхчүүдэд гоё танилцуулбал. Тэгээ одоо яг сая нөгөө миний төрөний ярьсан юм шүү. Ерөөсөн хүүхдийн сэтгэлцэн процесс өөр алдагдаад байна гэдэг тий. Тэгэхээр бид нар энэ дээр тулгуурлаад яадаг вэ? Сэтгэлцэн хичээлүүд ордог байхгүй. Одоо за манай дээр бол одоо бүр генетик тестийн одоо бүр төв байж байна тий. Хүүхдүүдийн нөгөө хүүхд генетик за дээрээс манай дээр мэрэгшлийн сэтгэлзүйн шинж байдаг. Хамгийн анхны одоо сэтгэлзүйчлээс боловсрлын дүү гэдэг ааш. Тэгээ тэр яадаг вэ? Одоо чихэл дийлэх бүртгэл хүүхд нь юу гэдэг ийшэл явмаар гэж ирдэг хүүхд тоо хорхохгүй. Тэд нар судлахгүй маг штэ. Тэнгүүд ээж аав нь авчирдаг. Ээж аав нь авчихтаа яах вэ? Ерөөсөө ч англи хэл сур гэж ээж аав нь гэртээ өгүүлж байгаа л авчирч ааш. Тэгвэл нөгөө хүүхдүүд нь дотроо хилээ гаргаад яаж байгаа вэ? Тэгэл яг үндэ авчирна. Тэгэл зарим нь ингээл хичээл мичээл орж байгаа ч ингээл хойн маань ингээл кивүрэл нойрмолоо ингээл судаг байхгүй. Тэгэхээр мэдээж бидний хамгийн одоо юу гэдэг гол хамгийн ихний процесс хүүхдийн сэтгэл зүйтэй ажиллах. Нэгсний ухамсарт өвчнөр нь гүнзгий нөлөөлөх гэдэг тэр процесс байгаад. Англи хэл гэдэг бол хичээл биш шүү. Англи хэл гэдэг чинь хэрэглээ шүү. Хэрэглээ рүү нэвтрэхийн тулд хэдүүл яах ёстой юм бэ гэдэг тэр ухамсарт өвчнөр нүүдийг бол оруулж байгаа. За цусан сургалт бид нар дээр бол бүр релакс буюу бүр хүнчтэй хүүхдүүдтэй бид нар релакс имчилгээний юу бүр ордог. Тэр нь одоо яах вэ гэхээр нөгөө хүүхдийн дотоод мөн чанарлаг бүр тийм одоо нөгөө дотоод сэтгэлийг хангаалгах, үйлөвлөх тэр хүүхдтэй бүр өмнө сэтгэлээсээ ярилцах. Гэтэл зүв зүв хүүхдтэй байдаг байхгүй. Ээж аав нь өөрсдөө бүр үгтлээ л гэдэг загин сарга хүүхдтэй бүр өөрсдөө харилцах бүр ханыг бүр нам бусгаар хийцэн байж. А гэтэл тэр хүүхдтэй ингээ ярилцахад бүр амар уйлал ингээл тийм тэгэл ингээл за багштайгаа ингээ чат бичиж асуух юм асууж ингээч тэгж ихээр амар нээлт болол айгүй хөрхөн болол яваад ирдэг байхгүй. Тэгээ айгүй гоё гоё тийм өөрчлөлт байна л да. Тэгэхээр ерөн зүгээр сэтгэл зүй гэж үзэхээр манай хөвгт сэтгэл зүй согт орлох. Ууч манай хөвгт зүгээр юм манай хөвгт бараг л юу юм сэтгэцийн доголдолгүй өдр гэж юм ярьдаг. Тэр чинь шал өөр юм байгаа байхгүй. Тэр тайвшрал гэдэг зүйл дотоод сэтгэлийн мөн чанар гэдэг зүйл тий. Яваа сэтгэл зүй гэдэг манайх нэг жоохон сесото юм шиг юм бодоод байдаг. Тэрний чинь цаа шал өөр сэтгэл зүйгээр дамжуулж хүүхдүүдийг урамшуулах, мотивацжуулах бүх юм явж байгаа нөхөөс тэр чинь одоо сэтгэц мэдрэлийн өвчин юм бол биш шүү. Тэрийг жоохон бас ингэ ялгах шаардлага байгаа гэдэг. Нэмээд бас одоо нэг спорт болон бүжгийн одоо нэмэлт хосолсон хөтөлбөрүүд орж байгаа. Үүн дээр нэмээд экспортын бас эмчлэр байгаад байгаа тий.
мэрэгжлийн эмч нар. Яа, тэр нь болохоор нөгөө спорт актем дээр. Актем дээр аа, манай дээр үүсэ тэр ч ихтэй баг байдаг. Нэгсний спорт актем дээр хүүхд гэмтлэхэд одоо ерөнхийд бол эмч нь байж байгаа, тийм ээ, мэрэгжлийн эмч нар байж байгаа. А спи спорт академийн хувьд бол одоо бараг 20 гаруй хүний бүрэлдэхүүн тийм одоо гурван салбар нэгч нэгснээ Баян зүрх дүүрэг Яармагт тэгээд Цхотар дүүрэг буюу 40 нат сургууль хүүхдийн зууд гэсэн үг шүү дээ. Энэ гурван салбар дээр бол эсэлтэй бол авж байгаа. За тэгээд мэдээж спорт академийн хувьд онцлог юу байна вэ? Олон улсын стандартад нийцсэн гэдэг байдлаар бид нар одоо гаднаас хүртэл одоо олон улсад хэрэгэлдэг тоног төхөөрөмжүүдийг хүртэл одоо оруулж ирж байна. Ер нь бол спортын хүүхдүүдийг за дээрээс нь хүүхдүүдийг спортоор дамжуулж мэрэгжлийн тамирчин болохуудаас бол одоо манай зөвлөхүүд ажиллаж байна. Эмч нар ажиллаж байна, хоол зүүч нар ажиллаж байна, сэтгэл зүйч нар ажиллаж байна. Ерөөсөө яг олон улсын түвшинд хүүхдийн одоо юу гэдэг нь волейболын спортыг багаас нь яаж овдөг гэдэг л одоо системийг суулгах гэж байна. Ер нь тэгэл ажиллаж байна л гэсэн үг. Тэгээ энэ жилээс бол одоо нас насны онцлогт шигшээ багууд үүснэ. Одоо тэмцээн уралдаанд хүүхдүүдийг бэлтгэх ийм одоо тогтолцоотойгоос явж байгаа. Тэгээд спорт актаа бас эсэлтэ бол авж байгаа шүү. За хүүхдүүд рүү ерөнхийдөө төлөхөө ярьчихлаа. Одоо яг насан туршидын англи хэлний анги болон одоо ийм хотлсон сургуультууд байгаа юу? За насан туршидын ангууд гэх юм бол манай брэнд сургуультууд байгаа шүү дээ. Орчуулга ингээд 1 2 3 гэв. За гадаад авши ярээнэ. Тэгээд айлцсан гэж бодож байгаа. Тэгээд айлцсан ингээд бол дандаа өндөр айлцсан 8-аар 5 9 оноо багш нар гадаад багш нар хичээлэнд ордог. Ингээд айлцсан ингээд бол бараг Монгол 4-өөс 5 багш хичээл ордог гэсэн. Одоо эдгээр ангиудад хослуулмаар байна. Бүж эсвэл волейбол хослуулыг гэвэл боломжтой юм уу? Насан туршид үү? Болно шүү дээ. Тэгээд насан туршид угийн бүжгэн дээр ч гэсэн цаг нь байгаа, волейбол дээр ч байгаа. Манай дээр зүгээр л яваад бүх хөвчлөө явчихвэ. Тэгээ ер нь бол хугацаа бол жиллэр гэж байгаа тийм. А энэ нас турш ангууд бол өөр шттэ. А өөр 45 оног сар. А өөр сар гэдэг өөр өөрөөс 3 сар 3 сар маань ангууд гэдэг байхгүй. Нэг сар. За яг энэ жилийн хугацаатай анги нь эхлэлт нь энэ жил хизэнээс эхлээд хизээ дуусах вэ? Бүртгэл ер нь яаж явагдаж байгаа вэ? Хүмүүс ингэ нэг цаг нь тулгчаад бүртгүүлж амжаагүй анги төрчихлээ. Тэгээд суумаар байна гэдэг шттэ. Энэ бол ерөөсөн монголчуудын гин биш нэг зам байгаа. 2 сар 2-оноос эхэлж байгаа шттэ. Бүх ангиуд тий. Тэгээд жилийн хугацаатай анги уу? А бүх анги нь. Хичээлийн жилийн хугацаа гэж явж байгаа байхгүй. Тэгэхээр 10 сарын 2-оноос эхлээд 5 сарын 31 хүртэл явж байгаа. 31 нь тэгэл хаалтаа ингэдэг үр дүнгээ тайлагнал дуустал та. Тэгээд 10 сарын 2-ын хүртэл бүртгэлээ авах гэсэн үг. Яг 10 сарын 20-нд бүртгүүлж болохгүй. Ангиуд нь дүүрсэн байх бол. Хичээл их хэрэгтэй байхгүй. Тэгээд санал тавьчих ширээ тавьчих гэдэг үүдээс хэрэгтэй зогсоод байдаг байхгүй. Батуу тэгвэр ямар ч боломжгүй тийм ээ. Анги дүүргэлтийг бас сонссон дээр бол яг юм хослолсон сургалтын нэг жилийн ангийн дүүргэлт нь ер нь хэдэн хүн. За бүжгэ. Бүжг хэдэн нэг хүн. Бүжг бол 12-аас 16. Тийм. Анги дүүргэлт нь анги танхимын багтаамжтай тийм. Англи хэлнэс яг адилхан. Адилхан. Тэгээд нэг ангид одоо ч манай англи дээр одоо англи багш гал нэг л багштай шүү дээ. Гэтэл одоо манайхаар одоо за яг нэг ангид хэм хүүхдийн ангид гэхэд ридингийн багш нь тусдаа. Яг дөрмийн багш нь тусдаа. Яриа сонсголын багш нь тусдаа. Үг чэжлэх багш нь тусдаа. Дөрвөн чадваруудын бүгд нэг хөгжлийн үйлдвэрийн багш нар байна. Ингээд нэг ангид бараг 10 багш явж байгаа. Тэгэхээр нэг хүүхэд өөрөө бас юу гэдэг нэг багш ингээд ороод харж жоохон залхуудаг. Тэ? Ер нь бол ханамж нь тийм байдаг байхгүй. Гэтэл ингээд багш нар ингээд сэлгээд өөрөөр скилийн өөрөөр юм гой багш нар аргачлаар ороод ирэхээр хүүхдүүд тэр хичээлээс уйдахгүй бол. Ер нь тэгэхгүй нэг ридингийн багш нь ороод, сонсхийн нэг багш нь ороод, спикингийн нэг багш нь ороод, дүрмийн нэг багш нь ороод явэд за тэгээ уучлаарай шүү. Яг энэ хүүхдүүд бас яг тийм судалгаа болоо байдаг байхгүй. Удаан ингээд суугаад байхгүй тий. Тэгээд бид яг хөгжлийн хөтөлбөр тийм ээ. Ими хүлээж авах чадвар чинь ингээд улам ингээд минут нь багасаад багасаад байгаа тий. Маа минут нь багасаад байгаа. Тэгэхээр багш нарын бас цайг сольж явах болохгүй. Танаа багш нарын бас даваа талууд дандаа царилаа өгч нартай. Гадаад багш нар нүртлээ гадаад багш ус ордог баарт тий. Гадаад багш нар байна. Одоо энэ жил ер нь төлхөө англи хэлэн дээр бид нар яг орчуулгын арга бол явагдаагаа явна. Үндсэн аргачлалын юм. Гэхдээ одоо үг чэжлэх дээр бол мэдээж манай нөгөө сэнгэ багш маань хичээл орно. Ухааны мастер их мастер шүү дээ тийм ээ. За юун дээр гадаад багш бол мэдээж ойлгомжтой. Яриа спикинг яг таа. Тэгээд ер нь бол юу гэдэг нь одоо манай Монголын бас нэг жоохон англи хэлний удаашралтай байгаа шалтгаан гадаад багш гэхэр нөгөө яг мэрэгшлийн багш биш. Зүгээр гадаад багш. Хүн аваад ирдэг. Тэгээд сүү бол нөгөө Филиппин багш, шинтлэг багш нар давнгаа нөгөө аялал. Зүгээр нөгөө жоохон хүмүүс дээр амар хэцүү. Зүгээр тийм үнэ яг гадаад царай харуулчихдаг байхгүй. Өндөр амралтын үйл. Нэрээ юм боломжсрал гэдэг зүйл чи өөрөө мэрэгшлийн шүү дээ. Маш том юмны үр тарих чага. Тиймээс бол зүгээр хийсүр юм биш үү? Мэдээж хийсүр тарьсан цэцэг богн, тий? Жижиг үнцтэй цэцэг бол тэгэл уушлаараа панк л маргаш ухгүй л юм шүү. Тэгэхээр нөгөө
тэр одоо үндсэн цэцгийг л бид нар яаж мэрэгшин суулгах уу гэдэг модыг хүртэл зөвхөн тарьчихдгүй шүү дээ тийм үстэй. Тэгэхэд хүнийг бид нар одоо тарьж ургуулах гэж байгаа гэдэг процесс бол өөрөө маш их одоо юу гэдэг юм том одоо боловсрол мэдлэг суурин дээр л явахгүй мэрэгшлийн суурин дээр явахгүй болохгүй л тийм. Ер нь бол та одоо энэ англи хэлсэн манайх нь бол одоо хутгаж байгаа яг үнэн гэдэг гадуур дүүр англи хэлний багш нар болцсон. Тэгээ нөгөөх нь зүгээр англи хэлтэй хүүхдүүд байгаад байдаг. Мэргэжлийн англи хэлний багш биш байгаад байдаг. Нөгөө заа гаргацгүй байхгүй байгаад байдаг тийм. Юуны тул багш гэдэг мэргэжил одоо энэ одоо байгаад байгаа. Тэгээ энэ чинь яах гэж дурамж сураад байгаа. Яах гэж заа гаргацгүй сураад байгаа. Тэр чинь зүгээр нэг цалингаа нэмэх процесс биш шүү дээ. Тэгэхээр ингээд хүмүүс болохоор тэрийгэ хүлээж авч чадахгүй. Тэгээ ингээд энэ тийм ингээд амар хоронцоглоод очоод зөвхөн нэг гоё пейсер юм ярьж байгаа залуу дээр очоод хичээл суугаад эсвэл нэг гоё англиар ярьж байгаа хүмүүс дээр очиж хичээл суугаад ингчингүүдээ өөрсдөө үндсэн судлагдсан байхгүй зүгээр нэг хүний гоё ярьж байгаа хүний зүгээр нэг гоо сайхан ч юм уу татгадаж очоод буцаад өгөө юм сурах болохоор хайчингуудаа амар олон сургалтаар явлаа гэх юм гээл өөрөө өөрсдийн бидний бас алдаа маш их байна. Тэгээд дээрэс нь гэрийн хаоор гэж одоо сургалт сонгодог бас нэг айгүй гажиг тогтолцоо манад үүсчихсэн. Яг тэгэхээр боловсролч өөрөө гэрийн хаоор төлбөрийн хямд гэж явдаг зүйл бол биш шүү. Ер нь бол тийм. Тэгээд дээрэс нь одоо бидний энэ олон жил ингээд энэ мэдлэг туршлагыг авахын тулд эсвэл бол энэ олон жил одоо гадаад дотоодоор яваал тийм ээ энэ бол 5 жил заадаг энэ одоо мэрэгшлийн аргыг нэгэн цагийн дотор гэдэг энэ хөтөлбөр гаргаханд бид нар маш их цаг гарч байгаа шүү. Энийг тэгээд маш хямдаар авахыг хүсдэг. Ер нь бол боловсролыг амар үнгүүдүүлсэн баг. Тэгэхээр ер нь бол бид нар эцэгчүүд бас хэлэхэд бол боловсрол гэдэг зүйлийг бол одоо жоохон үнцэнтэй байх юм бол тэгэхээр хүүхдүүдийн үнцэнтэй байх юм бол өөрсдөө үнцэнтэй байханд бол хэдүүлээ энэ боловсрол гэдэг зүйл рүү бол маш эрчимтэйгээр одоо шилжчихгүй болохоо очлоо шүү л гэдэг зүйлийг бол хэлээд байна. Монгол улсын эдийн засаг хэцүүтэй л гэдэг одоо ер нь бол манай нийгмийн энэ соёл боловсрол гэдэг юм руу бид нар эрчимтэй дайрахгүй бол одоо ингээд гадны орнууд руу яваал энэ тэрх болгонд бол ингээд одоо иргэдийн соёл энэ иргэдийн боловсрол гэдэг зүйлээ буцааж ингэж хараал яг үндэ бол ингээд сэтгэл гонсоогоос орж ирдэг байна. Тэгэл ирч үчгтэйгээр Монгол хүмүүстээс та хөгжүүлээгээл орж ирдээ. Тэгэл одоо яг тэр л ирчээрэл явж байна даа. За маш хөөрлөг нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгссөн мэдээ. Бидний ярилцлага маш олон үзэгчдэд бас нёгийг бодогдуулж байгаа болов уу гэж бодож байна. Тэр ч юм одоо эцэг эхчүүд манаас бидний ярилцлагыг бас ахин нэг нөхөж үзээ да дахин нэг сонсоод үзэрэй гэж хэлмээр энэ би боловсролын төвийн хамт олондоо маш их баярлалаа. Хүүхдийн хүмүүжил, хөгжил, эрдэм мэдлэг бүх зүйл бас ингээд цогцоор нь та бүхэн хүүхдэд тэр мэдлэгийг олгохдаг тунд хэрэг баяртай байна. Тэг өнөөдөр манай эсвэл хүрэлцэн ирсэнд баярлалаа. 10 сарын 2-наас эхлэн шинэ нислэлтэнд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд хоёр багшаага бас үзэгчтэй нэг урайласаа гэж хүсэж байна. Би боловсролын төв тэр тусмаа хосолсон ангитай бас. Хөлгөөгш. За ямарсан энэ нэг ганц зөвхөн одоо англи хэл гэж яахгүй хүүхд төгслийг хөгжлөөр нь яг ингээд бүрэн анхаарчтай хүүхдийг бид нар чинь сая болдоо гэж зөндөө хэллээ штэ нийгэмшиг гэж байгаа амьдрал дээр гараад нэг бусадтай харилцаанд орох те угаас хүн гэдэг чинь нийгмийн амьтан а тэрэнд нь яг ингээд анханаас нь багаас нь ахуулаад бэлтж байгаа зөвхөн нэг тахимц суулгаад хичээл заах биш те хүүхд төгслийн маш олон хөтөлбөрүүд байна. Тэгээд дээрэс нь спорт нь байна, урлаг нь байна. Тэгээ хүүхдүүдийг маш олон талаас нь хөгжүүлэхийг зорж байгаа. Тэгээ та бүхэн ч гэсэн эцэгчүүд гэсэн хүүхдүүдэд энэ хөтөлбөрт нь хөтөлбөрт нь хамруулвал илүү үр дүнтэй, илүү одоо хүүхд чинь төлөвшөх процесс нь илүү үр дүнтэй байна шүү. Тэгээд идэвхтэй бүртгүүлээрэй. Гэж өрөөлмөр. Хадаж таны хүү эмэгтэй хүнийг ирээдүйд маш сайн хөндлөлтэй болно л гэсэн. Хэрвээ бүжиг спортоор сайн хийх юм. Мөн бас танаа хөгдөө. Тэгээд ерөнхийдөө яг сүултээ бас үгээ батчих тий. Нэг эцэгчүүдтэй бас уриалхад бол жилийн хөтөлбөрөөр бол хүүхдүүд маш их хөгждөг шүү. Дээрээс нь одоо өнгөрсөн жилийн эцэгч. Өнгөрсөн жил бол манайх 500 гаруй хөтөлбөр өгсөн шүү. Зөв жилийн хөтөлбөр шүү. Тэр нөгөө IELTS MIELTS орчуулга бол дурдаад тэр байхгүй тий. Тэгээд тэр хүүхдүүдийн ирсэн хөгсөж жилийн хугацаа нь 97.8 амт гэж байгаа. Оо. Тэгэхээр бас тийм байна. Ер нь бол гэтэл хүүхдүүд бол тэгэл эхнээсээ ингээл бодоо олно шүү. Алга болж байгаа байхгүй. Ер нь бол тий. Тэгэд ерөн зүгээр юм гэдэг. Тэгээ энийг бид нар сүултээ яадаг вэ гэхээр сар болгон ээж аруу хүүхдийн тайлан явуулдаг. Мэдээг юм. Одоо ирцэн юм байна, шалгалт нь юм байна, акц нь юм байна. Тэтгэв үг гэхэл ийм юм хичээл үзлээ шүү гэдэг процесс бас явуулдаг гэсэн. Тэгээд та бүхэн бас өшөө их сонирхч байл одоо манай пэйж хуудсуудаар ороод үзээрэй. Доор гарч байгаа утаснуудаар холбогдоод мэдээлэл бүрэн авч болно. Дээрэс нь одоо манай бүжгэрээ те бүртгүүлэн гэх юм бол
дан бас бүчгтээ явж олно шүү дээ. Ганцхан англи хэлийг бас хослуулах гэдэг шаардлагагүй тийм дан ганц бүчгэндээ явж олно. Тэгэх юм бол одоо манай хөлгөө ор ягшгийн яг бүчгэсүүд нь Олимп плазад байж гэн тийм тэндээ очиод бүртгүүлж ярмаг ярмагтаас байж гэн. А Unix сургалтын дотор тийм Unix-д а яг би боловсролын төв босоор нарны зам дагуу одоо саруулт руу яг баруун талд байрлаж байгаа. Ажлын өдрүүдэд өглөө 9-оор 9 хүртэл манайх бүртгэлээ авч байгаа. Тэгээ та бүхэн бас а ирээд бас сонирхоод үзээрэй тийм ээ хөтөлбөртэй танилцаад үзээрэй одоо манайх бол хөгжлийн хөтөлбөрийн бүх зүйл одоо хэрэглэгдэхүүн тоногдох хөрөмж хүүхдүүдийн хөтөлбөр юу бол бүгд ингэ гэдэг илгээ тавьсан байж байгаа ээж аваар та үзүүлэхээр тийм тэгээд бас хаана орох вэ гэдгийг гайхчих магадгүй тийм бас сайн бөгөөд а юу болохоор англи нь болохоор би боловсролын төв дээр байрлаж байна тэгээд бүжиг нь болохоор бас яг бүжигийнхаа студ дээр очиж яг гоё зориултынхаа цааланд очиж бас дандаа сургалтууд нь яг гэдэг нэг хэсэг. Тэгээ яг бүжигийн одоо ингээ хосолж байгаа бол тэгээ бүжигтэй авахтаа яг л бүжигийнхаа хувцс мөцөө өмсөөд яг л бүжиг спортоор анх сурж байгаа юм шиг л яг тэгээд гоё сураад авчихсан. Аагаас нь эхэлсэн. Тийм. Англи хэлэн ч аагаас эхэлэн бүжиг спорт бүгд аагаас эхэлсэн гэсэн үг аа. Та бүхэн маш их баярлалаа. Хамт ус өгч та бүхэндээ маш их баярлалаа. Би бол өсвөрлийн төвийн талаарх мэдээллийг хүргэлээ. Тэр тусмаа одоо англи болон бүжиг спорт хасалсан юм хасалсан ангийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэлээ. Тэр өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баяртай.